Өдрийн мэнд тахэд холбоо сайдны хөдөлмөрийн актамаас хоёр дахь бичлэг маань үргэлжилж байна. За энэ бичлэгээр Такушима аймагт байрлалтай боулингийн газрын ажлаа танилцуулж байна. Энэ маань болохоор ерөнхий үйл ажиллагааг нь хариуцж явах хоёр хүн. За тэгээд лед гэрлийг одоо зохицуулах, ашиглах юмтай холбоотой, ийм ажилттай холбоотой 3 хүнийг сонгон шалгуулж авч байгаа юм байна. Нийтдээ 5 орнд байгаа гэсэн. За ажлын цагийн хувьд бол өдөрт 8 цагаар ажиллана гэсэн байна. Цалингийн хувьд 20,000-аас эхлэн бонус олгогддог. 7 хоногт 2 өдөр амардаг ийм ажил байна. Япон хэлний төвшингийн хувьд одоо хичээлдэж байгаа ийм хүмүүс байсан ч гэсэн боломжтой гэсэн байна. Ямар нэгэн төвшин аваагүй байсан ч гэсэн тэ ярьцлага өгөхөд боломж юм. За ажлын ярьцлага маань мөн 3 сарын 30 буюу энэ 7 хоногийн 5 гарагт маргааш байгаа. Тэгэхээр та бүдгээ маргааш 11 цагийн ажлын өдөрлөг төрж байна. 11 цагаас ажлын өдөрлөг, 14 цагаас ажлын ярилцлага, 16 цагаас ярилцлага маань хариу танилцуулагддаг байгаа. Тэгэхээр нэг өдөртөө та олон олон зүйлийг юм амжуулах боломж байна. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээлэл 3-62 6 8 58 гэсэн манай офисын дугаараас авах боломжтой. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.